Сургуулийн өмнөх боловсролын сургалтын хөтөлбөрийн шинжилгээний хүрээнд олон улсын сургалтын хөтөлбөртөө нийцэх хувийн хвшлийн цэцэрлэгт хэрэгжиж үр дүн гарсан. Амьдралын мод хөтөлбөрийг хот хөдөөгийн 8 цэцэрлэгт туршиж байна. За туршилтын хөтөлбөр хэрэгжүүлсэн 33 дугаар цэцэрлэгт салбарын сайд ажиллалаа. Бага насны хүүхдүүдийн сурах хэдийг сайжирч олон үр дүн гарсан байна. Хүүхдийн гарын булчин нөгөө нэг юм одоо юм гарын жижиг булчин хөвжүүлэх юм уу тийм би ямар мэрэгчлээ болов уу би яах вэ би юу сурах вэ яах вэ гэдэг хүүхд өөрөө боддог болсон байна. Өглөө ихт босчвол аа босоороо тэгэл гэлс явъя гэл яараа тий сургууд цэцэрлэгтээ яахгүй. За тэгэхээр энэ хөтөлбөрийг 2022-оос 2023 оны хичээлийн жилд туршсан үр дүнд үндэслэн хүүхдийн хөгжил, багшийн ажлын арга барил, сургалтын орчинд гарах ахиз дэмжлэг тодруулан сургуулийн өмнөх боловсролын хөтөлбөрийг шинжилгэхэд тусах юм байна. Өнөөдөр бид нар судалгаа хийгээд үзэхэд ерөнхий боловсролын сургуулийн багш нарын нийт багш нарын 70% нь хөтөлбөрийг ойлгохгүй байна гэж байна шүү дээ. Хөтөлбөрийг ойлгоогүй багш хүүхдэд яаж хичээл заах вэ, тийм ээ? А тэгэхээр тэр багшийн буруу биш байхгүй юу? Тийм учраас багш нарыг буруутгахаас илүү өнөөдөр төр засаг энэ хөтөлбөрийн шинжилгээ хийхэд бол маш их тийм судалгаатай тийм ээ маш их үнэлгээндээр суурилсан. За тэгээд нөгөө талаас энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэх бүх боломжуудыг хангаж одоо энэ орчлонуудыг хангаж энэ хөтөлбөр амжилттай хэрэгждэг юм байна гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хүү амьдралын мод хөтөлбөрийн онцлог нь хүүхдэд бага наснаас нь эрүүл амьдралын дадал хэвшлийг төлөвшүүлэх, харилцааны болоод бүтээл чадварыг хөгжүүлэх зорилготой юм. Сургалтын арга зүй хэрэглэгдэх хүн үнэлгээний цогц байдлыг хангалснараа онцлогтой юм байна.